Бидний итгэлийг алдаагүй жүжигчний мэргэжээр хямдхан олдоогүй. Yeah! Oh! Come on, babe. Наад суудлаасаа босооч. Мөөдгүй бузар юм. Аа? Чамайг энэ сандал дээр суухыг хэн зөвшөөрсөн юм? Үгүй би Чамайг би өөрийнхөө гараар тонилгох болно. Үгүй яагаад байгаа юм бэ эгч ээ? Эгч нь ингэж жүжиглвэл болж байна уу? Оо. Болохгүй байна уу? Балай юмд хүн айлгаа ичих юм аа. Чи нэрээс аймаар охин юм аа. Яасан? Шууд найрамдагч нүдэнд өртөөд гол дүр. Тэгэхэд би яав? Ямар ч үггүй дүртэй. Оо, хатад минь. Эх хатан минь, би чамайг баян хушууны хатнаар томилж байна. Баг хатан минь, би чамайг бөмбөгрийн хатнаар томилвол ямар вэ? Гээд гол дүр тоглоод мөн гоё. Харин тийм ээ. Тоглохгүй юм дөө данч. Насаар харуулын дүр бүтээчих юм байна да харин. Найрамдагч авч хэлцэхгүй байгаа байхгүй юу ерөөсөө. Хүүшээ таны. Яадаг вэ? Яг бүх гэж байдаггүй. Яана яана. Утаа. Хэд юм бэ? 99 17 88 56 штэ найруулагч. Одоо жүжиг эхэллээ штэ яана. Байна уу? Дууч гин үү? Найруулагч би тоглож. Чи дуугүй зогсож байна харуулаа. Байна уу? Байна байна. Чи байна ямар муухай тайван ярьд юм бэ чи? Чи жүжиг эхэлчих гээд байгаа байна. Ирсэн байж штэ, ирсэн байж штэ. Юунд Юу гэж ирсэн байна гэж би чиний будагны чи өрөөд би чиний чирээний чи хажууд зогсчоод би чаддаа. Би сая будгаа хийчихэд хувцсны өрөөд хувцас өмсөө зогсож штэ хаач юм бэ? Итгэе худлаа яриад чи юу ярьж Та хаана байгаа юм бэ чи? Би чиний чирээний хажууд чи зогсож байна. Би яг энэ чирээ дээр явах гээд байгаа юм бэ чи? Найруулагчтай эхэллээ яах вэ? За за орж орж орж. Орж явах уу? Эхэллээ шүү хурдлаарай. За та нар эхлүүлжээ. Би эхэндээ байхгүй штэ. Хурдлаарай. Яач ба чи юм бэ? Яг хоцрох гэж шүү. Автобусны мөнгө байдаггүй. За. Тэгээ гүйж явсан. Гүр хоцорчих гээд байхаар сандраад за юу л болвол болог гэж бодоод такси барьчлаа. За. Тэгээд энэ театрын ойролцоо зогсонгуудаа нь ар шилийн хүзүүнд гараа тулгаж байгаад гараа өргөсөн чи гараа өргөж шүү хөөрхий. За. Тэгэхээр 20 тоолохын эргэж чаддаг юм бол тархийсан зад муудын шивсэн 20 тоолоо үлдсэн шүү дээ яана. За тэг яа тийм яа тийм тийм. Үш юу хой. Хаач яаж жүжиг явж байгаа юм бэ? Ийш ийш ийш. Юу гадны хүмүүс гараас юу? Одоо би энэ хүн хараад заа юм. Одоо. Чичүүр юу хийж хэлдээ. Хой хаашаа байлаа. Яа. Цагдаа. Сая буулгасан энэ мөн байна. Мөн байна. Мөн байна. Намайг яаж байгаа мөнгө өгөө. За амрыг ирээ. Хэсэг дээр очиод нэг таны нэг асуу нэг шалгах нэг. За уучлаарай хаа жүжигтэй байна дараа нь очиж. Тэр хамаагүй очиод уулзаа. Үзэл бодсон шалгаа шүү. Дээр хөхрөгч тэнгэр дээдсийн сүнс өршөө Цууцайх дээдэстэй цусны яргамжаат хүүгэн цугаарын хаан дөргөмжлөв. Өтгөс дээдсийн ёсыг урагшлуулж өлгийтэй байхад нь эх ор суулгав би. Амин хайрт баг хаднаасаа гарсан нуганг амьд ахуйдаа хаан болгов би. Төр самуурч гэрүүнхээс эмээхгүй бодов ам тавин алалддаг энэ эх орыг амьд ахуйдаа эзэнтэй болгов би. Өнөөдрийн хаанаар хүүгэн би өргөмжлөв. Хүннү төр барих хүү чинь их хатнаас төрсөн. Этгээгүй чинь хохийг дуудахгүй байх ёстой. Дагаж ирсэн хаан хуулийг хэрэг зөрчвөл далай олон танд хилэгнэн зэвүүцнэ. Хатан минь сандарч тэвдэх хэрэггүй. Би хэлсэндээ хүрч байсан болохоос хийсэндээ гэмшиж явсан удаагүй. Далайсан элдэндээ би цус амсуулж байж хуйлдаг байсан. Дараа нь би цухлын модонд толгой норгож явсангүй. Олгоох гэдгийн урд бодох минь байсан болохоор алдах гэдгийн дээгүүр алхаж өнгөрч явлаа. Хэвтүүлүүд. Баг хатны нуган эх орсов гэж Хаантан минь урд өмнө огт үзэгдэж харагдаагүй хоёр хүн явах чинь юу хүн бilээ? Тийм байна, огт үзэгдээгүй мануухайнууд байна. Ордонд орохыг хэн зөвшөөрсөн юм? Манган яа. Гарцгаа! Манган. Эвэрэг! За хаантаа. Энэ хоёр боолыг ордонд орохыг хэн зөвшөөрсөн юм? Хаантаа намайг тахилгаан бол. Гар! За. Энэ ордноос одоохон гарыг. Манган огтон. Эзнийхээ өлөөс их боол байх нэ чи? Оо яаж нөө чи? Чи ч гэсэн намайг л татах гээд байгаа юм шүү. Болохгүй гэдгийг мэдэж байгаа шүү дээ. Гороод очиж очихыг олцсон. Аваад гар! Манган гэн. За хаантаа. Гарцгаа! Гарцгаа! Чи юу дахиад манайх болоо юу? Цочирдод зовох хэрэггүй хатан минь. Энэ хэргийн очгийг би тайлах юм. Яаж байгаа юм? Яаж байгаа юм бэ? Чи алга хаалгач яаж байгаа юм бэ? Яаж байгаа юм бэ? Юу гэсэн үг? Наа чи үзэсгэлэнд орсон байж тээ. Тэр ямар би бас ажлаа хийгээ явж. Юу гэсэн үг юм бэ? Явъя явъя. Явъя. Болохгүй шүү дээ. Хүүшээ би нэгийг аллаа худаг болсон байж тээ. Яана тавьдэ. Чи ууд юм аа гэхэд чамаас цаана уул байхгүй юм шиг. Чи ус юм аа гэхэд чамаас арвин мөрөн үгүй юм шиг. Би чамайг хайрласан. Энэ хүүхэд чи бид хоёрын хайр нийлсэн ууз үүрийн эх хүслийн торгон үзүүрт ургалаа гэж юу? Итгэмээргүй. 10 болоход 8 настай. Азар араншинтай. Хүний нүд жавраар хайрласан хүүтэй байж чи бид хоёр. Энэ надад юу гэж хэлсэн гэж эх хүнийг чих бузартмаар үг хэлсэн. Ата тэнгэр заяасан нь энэ алалцаа нэртэй хаантан минь. Хэрэгтэй цаг цусаа хүртэл цэвэрлэж хаан эцэг минь хэлдэг байсан. Тэгэхээр цаг болж. Яв даа хатан. Та нэг л хачин байна. Танаас би холдмооргүй байна. Татартан очиж нойрсцаагаан зүү зүүхээр. Үгүй хаантан хар бодол толгойд хэрэгжиж хажуунаас чи би холдмооргүй байна. Болоод өгөөч. Ганцаарангийн бодож байгаа зам нөрч. Гарзын хожим тэнгэр нөхнөц. Хан хүүг оруул. Хаан биш юм байна чи. Харах гэхэд завх таагдахгүй байна өрөв. Эцэг болсон надад эцсийн өгөөчтөн Мөнгө авъя. Муу боол. Ингэж авиргсны чинь төлөө би үрчгээр бие чинь сэлмээр тавч хаж үхсэн зовлогоор чинь татсын тахилга үлдэнэ. Хар толгойг шиг одоохон би. Наа чин давтан хэрэг болно штэ. Давтан шүү. Одоо төрийн цагдаа байгаа шүү. Тэр нь дээр байдгүй дээ. Цугаар хүмүүгөрний төлөө цусаа би цэвэрлэн. Хайртай бүхнийхээ цээжнээс халуун зүрхээ сугалж явна. Өөртөө ижилхэн зүйлийг би хүүгээс өөдсийн чинээж олж харсангүй. Ийм хаантай төр орхино гэхээс би ичиж байна. Эрх өглөө мандах нарнаас би ичиж байна. Хүүгээс би маргааш хагацсан. Өнөөдөр тэнгээс хагацсан. Хаантан минь ээ. Гадаа ард иргэд үймэлдэж шуугилдаа болохоо байлаа даа. Таныг гарч ирэхгүй бол болохгүй гээд байна. Таныг гаргаж ирэхгүй бол намайг авч явна гэж сандаргаад болдоггүй хаантаа. Эрхэм түшмэл та энэ хэргийг өөрийн хүрээнд шийдэж чадахгүй байна уу? Би чи авгай хүн. Дуу! За. Тэгэргийг харуул. Ой. Хаанта. Зарим нэг төсөлд яаралтай уулзчхаад явахгүй бол бас ардаа ажилдаа яарад байна төхөө. Энэ өргөөнд орж ирэхийг чинь хэн зөвшөөрөөд байгаа юм бэ? Хэн? Гараач! Чи яаж байгаа шаа? Яаж байгаа чи? Үгүй яах вэ? Нүгэн мүгийн сонсоо зогсоод чи одоо боо чи даварцсан. Явъя гэж чамайг. Юу чи? <laughs> Харцгаа ордон дэрдэд шинэ салбатай. За мэддэг чаддаг зүйл байвал үзүүлээ дээ. Чи энд доромжилж байгаа юм шиг аа. Би төрийн цагдаа хүн шүү аа. Би ажлаа хийгээд явж байна. Огт инээдтэй санагдахгүй бай. Толгойг нь ав. Оо за. За хаан гуай. Хоёулаа нэг нүүр тулах цаг ирэх вэ, тийм ээ? Энэ ордонд юу болоод байна? Хатан минь. Аа. Ой, хатан. Энэ ордонд орохыг чи хэн зөвшөөрсөн юм? Яаж чадах. Энэ чи нээрээ хэлгүй шүү дээ. Ожиг зовлонд дэрвдэж, уйтгар гунигт дарагдаж, царай чинь яасыг хөдлөө дээ. Юутай харамсал амьд талын аймшигт өвчнөөс чинь салгаж би чадахгүй юм. Яв даа хатан минь яв. Дараа авчраа одоо яв хатан минь. Явж үз. 1800. Хай! Ямар голоо зөгцөн хаан. Хай! За хаанта минь цаан чич болохоо байж да. Нөгөө хэд чи тусгайгийн түшим. Аа нэг цөгөчөөд өгөр. Намайг хажууд нь битгий ингэхдээ тагтах байж хэцүү шүү дээ. Хатаа ойлголоо наа чи үлэгш мөнгө төлөө ороод Чи одоо яаж байгаа юм? Ожиг өвчтэй мөвчтэй юу вэ чи аа? Эндээс болж байгаа шүү дээ. Чи ер нь Байж бүгдээрээ сайхан ярилцъя тийм ээ. Бас хүн амьтан учраас суудсан бас хамаагүй ингэж болохгүй. Миний хувьд ч эвгүй. Тэгэхээр ингэ чи тоглодог юм тоглоод дуусгачих заяа. Би над хүлээж байгаа чамтаа чамайг ёстой. Наад чи айгуу зугтчих. Би таад нөө та цуг гар. Тэгэхгүй наа чи цуг байхгүй болно. Бас нээрээ наан цаагаараа гарч. Би цаадрах тустай хажуу би хажуу нөө яа. Та болохгүй шүү дээ. Та байж. Чи байж. Энэ явдлын дараа их хүн жаргаж чадахгүй гэдгийг би мэдэж байна. Биеэ дүүртэл мэдэж байна хатан минь. Амьд зовж явахаар үхэж жаргах эрхийг амраг хатан чамдаа олгоё. Яавч би энийг өөрөө хийж чадчихгүй. Яс минь ч битгий тэг гэж намайг түгшиж байна. Итгэл түшмэл минь эгэрэг минь энэ хорыг хатанд олго. Хаанта гүний гараар могой өргөлөхгүй шүү. Сайн бодож хийж байгаа байз. Чаваас гэж. Хаанта. Дими юм шиг шүү. Яах гэдэг юм хэрэггүй юм шиг байна шүү. Наад хатан чи энэ жүжигт хэрэгтэй юм шиг байна шүү дээ. Яах юм бэ? Хүш хаанта. Үгүй тэр юу ч хийхгүй тэрэнд өгч шүү дээ. Тэр юу ч хийхгүй шүү дээ. Хаанта. Зовлонгоос минь хүртэл харамлаж чаддаг. Их хайрыг чинь би мэдэрлээ. Золоор би эцсийн амьсгалын босгон дээр мэдэрлээ. Чи надад үнэн хайртай юм байна. Чимээгүй эхнэр чиний дүрийг. Нүдээрээ залгилч бай. Дорго биш хайраараа. Зовлонг минь амгалангаар сольсон чамд гэлээ. Битгий, битгий, битгий. Чамаас ямар тэрэг шид гаргах хатан бэ надад. Үнэн дажгүй хатан байсан байхгүй юу? Чаа. Удаан гэгчин хоёулаа тухай нийлүүлье. Уураг тархи минь ясаа нэгтлэн үгэн ололцог. Боллоо. Болгоо намайг. Эдэрэг. Аа. Ёсоор болго. За. Ханта. Энэ хэрэг надад огт хамаагүй шүү. Та өөрөө хараад байгаарай. Одоо надад юу үлдэв? Хөр залгах хүү алга. Бие залгах хатан алга. Өнөөдөр ингээд мөхөх чамтай гэж юу? Үгүй. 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 Өнөөдөр мандаж байна гэж хүн болгонд дуулдахаар чанхашгаар үсээ тазартал тод байхыг биеэ задартэл чанхашгаар өнөөдөр мандаж байна гэж хүн болгонд дуулдахаар чанхашгаар. Хааны тархин дотор модсон тэр харцын тархинд мандаж байгаагаараа байг. Тэр хувцаан тайчин хаж түмний дунд шалдан явдаггүй юм. Тэр ёс ямбныхан хувцсан дотор төмөр цагаан сүү хоёрыг нууж явдаг. Төрийн эрхтнийг хаадтай цуглуулж тэрүүнийг дараагийн хаан амандан болгож төргий. Одоо өдөр шөнө хоёроос биш лэвэн хоёроос биш бай.